397-97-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 
бага эсвэл их тэмдэг ашиглан бичгэсэн байна. Энэ бол багын тэмдэг. Үүний хэрхэн цэжлэгдлээр бид бодож үзье. Энэ бол багын тэмдэг ба энэ бол ихийн тэмдэг. Тэгэхээр эхлээд хоёр тоогоо харъя. 394 ба 397 байна. Жийтгэ. 394 ба нөгөө том 397. Хоёр танд хоёуланд нь 300 байна. Тиймээс зуутын орн адилхан байна. Хоёуланд нь бас 9 байна. Яагаад гэвэл энд 9 байна. Гэхдээ энэ нь 300 дээр нэмэх нь 9, нэмэх нь 4 ба энэ нь 300 дээр нэмэх нь 9, нэмэх нь 7 байна. Бид 4 нь 7-оос бага гэдэг юм хэдэн таван шулуун дээр харуул 4 нь 7-оос өмнө байдаг. 7 хүртэл тоолбол 4-өөр дайрах учраас 394 нь 397-оос бага. Үүнийг бид тэмдэглэхдээ 394 нь 397-оос бага гэнэ. Үүнийг бид цэжлэхдээ бага гэдэгт бага тоо нь харахад бага талтай байдаг гэж ажилтдаг. Энэ тал нь нөгөө талаас хамаагүй бага гэж төсөөлж байна. Үүнийг бид мөн уруугаар нь бичиж байна. 397 нь 394-оос их. Ахин хэлэхэд их тоо нь энэ жижиг тэмдэг нь нэгдсэн байгаа учраас энэ тэмдгийн том талт нь байна. Энэ цэг нь жижиг тал нь, энэ нь хам тал нь. Тэр талд нь их тоог бичнэ. Их ба бага.